За улсын хурлын энэ жилийн 1 сард одоо батлсан банкны тухайн нэмэлт өөрчлөлтийн одоо энэ дагуу банкнууд нэмэлт өөрчлөлтийн дагуу банкнууд өөрөө паблик болж байгаа. За мэдээжийн хэрэг одоо энэ процесс их одоо үр дүнтэй үр нөлөөтэй оролцсон банкны одоо салбараас сонгогдсон ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн амар төвшин таныг үгэлхий өрж байна. За та бүгд энэ өдрийн мэндийг төвшүүлье. Тэгэд юуны өмнө Богд банкны удирдлага хамт олонд баяр хүргье. Маш богино хугацаанд одоо бэлтгэл ажиллаа хийгээд өнөөдөр ингээд анхныхаа арилжаанд орох гэхэд нь үнэхээр баяртай байна. Энэ оны 1 сарын 29-нд бид банкны тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Тэгээд гол одоо баталсан нэмэлт өөрчлөлтийн маань санаа нь болохоо ер нь энэ манайх шиг ийм хаалттай банкны системээр дэлхийд маш ховор болсон. Ер нь манай хөрш орнууд ч гэсэн арилжааны банкуд нь бүгд нээлттэй хувьцаат компаниуд байдаг. Манай хувьд болохоор их олон жил ийм хаалттай хувьцаа эзэмшлийн хэлбэртэй явсан тэр тогтолцоо өнөөдөр ингээд албан ёсоор өөрчлөгдөж байна. Энэ салхийг Богд банк одоо хагалж байгаад нь би бас их баяртай байна. Яг үл Богд банк бол одоо дунд хэмжээний банкуудын дундаа бол нэлээд тийм өрсөлдөөнтэй шинэлэг банк. Тэгээд энэ банкны тухай хуулийн хэрэгжилтийг одоо анхдагч нь болж өнөөдөр ингээд нээлттэй хувьцаат компани болж байгаа нь би үнэхээр их баяртай байгаа. Яг үл бидний хувьд бол энэ банкны тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэрэгжилт маш чухал. Хууль батлах нь бол мэдээж хэрэг хэцүү хүнд ажил, гэхдээ батлсан хуулийн хэрэгжилт нь бас илүү чухал байдаг. Богд банкын 31.175 тэрбум төгрөгийг босгож байгаа, өөрийн хөрөнгөө нэмэгдүүлж байгаа. Энэ нь болохоор банкны одоо эрсдэл даах чадварыг нэмэгдүүлж гээ. За сайштад одоо үйл ажиллагаа өргөжүүлэх тийм боломжийн санхүүжилтийн нээж өгж гээ гэж харж байна. А ер нь бол банкуд нээлттэй болох нь яагаад чухал вэ гэхэл засаглал сайжруулна. Удирдлага нь бас урт хугацааны зорилготой хариуцлагатай ажиллах тэр боломж нь бүрдэж гээ. За нэг одоо эзэмшил юм уу цөөн хэдэн хүмүүсийн эзэмшлийн арилжааны банк байснаас нээлттэй байх нь бол ямартай ч одоо банкны банк санхүүгийн салбарын доктортой байдалд маш эргээр сайнаар нөлөөлнө. Тийм болохоор энэ ажлыг өнөөдөр бид нар эхлүүлж байна гэдэгт би маш баяртай байна. Цаашдаа дараа дараагийн ялангуяа системийн том банкуд бол бүгд энэ IPO хийх шаардлагатай хуулийн заалтаараа. Тэгэхээр 22 онд бол их тийм завгүй биржийн хувьд болохоор санхүүгийн зохицуулахороо болон Монгол банкны хувьд маш завгүй тийм жил эхлэх гэж байна. Тэгэд их хурлын гишүүний зүгээс та бүгдээ бас амжилт хүсье. Ядгэл энэ шин хуулийн хэрэгжилтийн хяналтыг бол Монгол банк санхүүгийн зохицуулахороо хамтдаа хийнэ. Санхүүгийн зохицуулахороо өмнө хийж байгаагүй том ажлыг бол өөр дөрөө авж байгаа. Тэгэхээр их хурлын зүгээс бид нар бас хоёр гол одоо энэ санхүүгийн зах зээлийн зохицуулагч байгууллагуудаа дэмжиж ажилланаа. Та бүгдээ бас амжилт хүсье. Тэгээд өнөөдрийн арилжаанд амжилттай байх болтугай баяр хүргэе та бүхэнд. За энэ маш чухал санхүүгийн секторт энэ чухал бодлогын одоо шавыг тавилтсан ажлын хэсгийг ахалсан амар төвшин гишүүндээ баярлалаа.